Сайн бацхан өрхөм зэгштэй. Монголын мэдээс үг өнгөрч байгаа 7 хоногт цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөр хүндэг сэдвийн хүрээнд бэлтгэсэн мэдээ сурвалжлагуудаа багцлан үзүүлж байна. COVID-19 салдурын эрсдлээс сэргийлж хичээл сургууль орохгүй байгаа энэ үед эцэг эхчүүд хүүхэддээ хангалттай цаг зарцуулж ирээдүйд нь эргээр нөлөөлөх боломж байна. Сэтгэл судлаачдын тайлбарлаж байгаагаар та хүүхэддээ өдөрт ердөө 20 минутыг зарцуулснаар гэр бүлийн харилцаанд ч мэдгэтгүйц өөрчлөлт гардаг байна. Мөн урт хугацаанд айл өрхийн амьдралын чанарт нөлөөлөх давуу талтай юм а. Хичээл сургууль орохгүй байгаа энэ үед ганц хулгын гэр бүл 5 хүүхэдтэй өмнөхөөсөө илүү цаг зарцуулдаг болжээ. Том охин сувдан гэхэд дүү нартаагаа илүү дотнолж, бие биенээ илүү ихээр таньж мэдэрч эхэлжээ. Нэг цуг ухаар хамаагүй гоё ээ юм байна гэдгийг л ойлгосон. Тэгсэн чинь нөгөө манай хоёр дахь дүү маань ингээд нөгөө юм хүм уучаад тэг шууд ингээд хачдаг усхгүй газар ч юм уу буудын дээр эсвэл зүгээр шидэд хачдаг ус ч одоо карантин дотор мотор хийцэн байдаг болсон. Түүний ээж болор цэцэг хичээл сургууль орохгүй байгаа энэ үеийг боломж гэж харж байна. Жишээ нь хүүхэд нь өмнө нь ярьдаггүй байсан нууцаа хуваалцаж хинтээ хэрхэн нөхөрлөдгөө илэн далангуй ярьдаг болжээ. Хүүхдээ ямар зүйлд илүү дуртай гэж мэдэж авсан байна. Одоо жишээлбэл нөгөө хүүхэд маань би зураг зурх дуртай л гэж мэддэг болохоос ш. Яг ямар төрөл жанрын юу зурдаг гэдгийг бас сайн мэдэхгүй л яваадсэн. Тэгэл хараараа өөрөө ингэж юм гэрэлсүүдэр ингэж зурх дуртай гэдэг юм. Би болохоор өнгөлөг зураач, гэгээлэг зураач гээл олон өнгө юм өнгөөл. Тэ чи гой зурдаг юм чи ингэжсэн чи үгүй. Хүүхдийн маань бас төрөл жанр нанда тий. За өстө танихгүй эсэ хүмүүс л танилцж байгаа юм шиг болж байна л да. Тий. Ааш цангаас ахуулаад бид нэг гэрт амьдрал өгдөг мөртлөөс мэддгүй л исэн байгаа байхгүй тий. Эцэг эхчүүд хүүхэдтэйгээ заавал өдөржин хамт байснараа тэднийг танин мэдэж дотоод ертөнцийн рүү нэвтрнэ гэсэн үг биш гэдгийг сэтгэл судлаачид хэлж байна. Жишээ нь эхлээд өдөрт 20 минутыг л хүүхэдтэй зарцуулахад эерэг өөрчлөлт гарч эхэлдэг байна. Энэ хугацааг зөвхөн та хүүхдэд сонсож ажиглахад зориулна гэсэн. Тэд өмнө нь 20 минутын үр нөлөөний талаар судалгаа хийж байжээ. Тэгэхээр ер нь ашигтай цаг зарцуулдаг хэр хүүхдийн өсөлт хөгжилт тийм ээ. Ерөөсөө би хүн болж өөрөө өөртөө ихтгэлтэй, урам зоригтой, мөрөөдөлтэй тийм ээ. Би хүн болж төлөвшөх тэр гол үндсэн одоо суурийг нь бид нар гэр бүл дотор энд тавьж өгнө. Тэгээ тэр тусмаа бага насны хүүхд байх тусмаа. Миний хүүхд юу идэж яаж үсэж чинь үсэхгүй байноу дулаан хувцтай байна юм биш. Ерөөсөө миний хүүхд өнөөдөр миний хүүхдэд өнөөдөр энэ өдөр ямар байв? Сэтгэл санаа нь ямар байсан бэ? Юу бодож юм? Юу гэдэг анзаарч тийм ээ. Тэрхнийх нь хөгжилд юу явагдаад байна гэдэг нь бид нар анзаарах боломж л нөгөө төвтэй цаг хугацаа маань. Энэ харагдаж байгаа бичлэг шиг үр хүүхдэд завдаа болохоор ойлгож хайрлая гэд орхих юм бол таны хүүхдийн сайн сайхан ирээдүйч хувьсан өөрчлөгдөх эрсдэлтэй. Та араас нь хэдэн зуун 20 минутыг зарцуулъя гэд гүйсэнч хожимдсан байх аюултай. Тиймээс үр хүүхдэд өдөр бүр чанартай 20 минутыг сэтгэлээсээ зориулж байхыг сэтгэл судлаачид зөвлөж байна. Үр дүн нь урт хугацаанд таны гэр бүлийн ирээдүйд хүрэхийг хүссэн сайн сайхан руу хөтлж чиглүүлнэ гэдгийг хэлж байсан юм. Улсын хэмжээнд жилдээ дунджаар 21 мянган гаруй хос гэрлэлтэд бүртгүүлж 4200 гэр бүл цуцлуулдаг байна. Гэр бүлийн бат бөх харилцааг бий болгож, тэднийг дэмжихийн тулд гэр бүлийн тухай хуулийн шинчилсэн найруулгын төслийг улсын хурлын чуулганаар хэлцгийг дэмжиж байна. Манай улсад 20 дахь жилдээ мөрдөгдөж байгаа гэр бүлийн хуульд өмнө нь 6 удаа нэмэлт өөрчлөлт оруулсан. Гэхдээ Монголын гэр бүлийн өмнө тулгамдж байгаа хүүхдийн эрх хамгаалал, гэр бүлийн бат бөх харилцааг хангах чиглэлсэн зохицуулалт байгаагүй юм а. Зөвхөн салбар хоорондын асуудалд илүүтэй анхаарч байсан. Тиймээс гэр бүлийн хуулийг шинчлэн найруулах хэрэгцээ шаардлага үүсээд байгаа юм а. Одоо мөрдөгдөж байгаа хуульд гэр бүлийн хэрхэн дэмжих асуудал тусаагүй. Харин гэр бүлийн тухай хуулийн шинчилсэн найруулгын төсөөлдөд төрөөс 6 чиглэлээр гэр бүлд дэмжлэг үзүүлэхээр тусгсан байна. Арын сууц орон байраар хангах хэрэгтэй ч гэдэг юм те энэ талаас нь ингээд тодорхой байдлаар дэмжлэгүүд байхаар тусгаж өгсөн байж байгаа. Үндсэн одоо концепцийг нь бол хуулиндаа тусгаж өгөөд салбарын хуулиудаар энэ маань зохицуулагдсан. Салбарын бодлого одоо хөтөлбөр бусад арга хэмжээгээр гэсэн үг. Тухайлах юм бол барилгын орон байртаа болох гэдэг юм уу те эсвэл орон сууцтай болох гэдэг юм уу энэ асуудал бол орон сууцны асуудал барилга хот байгуулалтын яам дээр тодорхой хөтөлбөрүүд хэрэгжээд явж байгаа те бид нар энийг бол илүү сайжруулад наривчлаад тухайн салбартаа хамтраад ажиллах гэдэг юм уу аль салбар дээр ямар одоо дүрм журам стандарт гэдэг юм уу те эсвэл хууль тогтоомжт нь өөрчлөлт оруулах уу гэдэг асуудлын зохицуулагтад явна гэсэн үг. Гэр бүл бат бөх байж нэг ч гэсэн хүүхэд өнчрөл хагацал амсахгүй байх нь чухал. Тиймээс гэр бүлийн боловсролыг хүүхдэд багаас нь эхлээд бүх шатны боловсролын байгууллагаар дамжуулан олгох асуудал туссан байна.
Мөн гэр бүл салгалтыг багасгахын тулд эвдрүүлэн зуучлах ажилд төрийн байгууллагын төлөөлөл оролцох зохицуулалтыг оруулсан байна. Эвдрлийн хугацаа маань өөрөө 3 сар гэд байдаг. Тэгэхээр яг нөгөө гэр бүлийн одоо яг энэ цэцэлтийн асуудал дээр бол 6-аас доошгүй сар байхаар бид нар бас тодорхой зохицуулалт тусгаж өгч байгаа. Энэ дунд тэр нөгөө одоо эвдрүүлэн зуучлалын асуудал дээр үйл ажиллагаа дээр зайлшгүй гэр бүлийн асуудал хариуцсан төрийн байгууллага оролцох хэрэгтэй юм байна. Ялангуяа сэтгэл зүйч байх хэрэгтэй юм байна. Тэ сэтгэл зүйн зөвлөгөө өгөх тийм ээ. Эсвэл өшөө одоо тулгамдаад байгаа одоо зайлшгүй ингээд салах гэдэг асуудлууд дээр нь бид нар та нарт одоо ямар чиглэлээр зөвлөгөө өгөх вэ яах вэ гэдэг байдлаар ингээд бас холбогдож зайлшгүй ажиллах шаардлагатай байна гэдэг үтнэс бас оруулж өгч байгаа. Гэр бүлийн хуулийн шинжилсэн найруулгын төсөлд хүүхэд үрчлэлийн асуудлыг ч багтаасан байна. Хин гэдэг айл хүүхэд өргөж авах хүсэл тавь, тэдний гэр бүлийн нөхцөл байдал зэргийг нь ч үнэлж, дүгнэж байж шийдвэр гаргах зохицуулалт тусчээ. Хямралын үеэс урьдчиж хуримтлал хэрхэн үүсэх вэ? Өрхийн санхүүгээ хэрхэн зөв удирдах вэ? Энэ сэдвийг хүрэхээр манай сурвалжлагч Батбаяр студид ажиллаж байна. За цар тахлын улмаас салбар бүрт эдийн засгийн хүндрэл үүсэх нь тодорхой болчлоо л доо. Энэ хямрал хэр удаан үргэлжлэхийг хинч мэдэхгүй байна. Гэхдээ үүнээс хэрхэн яаж одоо хохирол багтаагаар гарах уу? Хэрхэн яаж даван туулах вэ гэдэг бол одоо хамгийн чухал асуудал болчоод байна л да. Тэгвэл ер нь айл өрхүүд яг энэ цаг үеийг хэрхэн яаж одоо даван туулвал хохирол багтаа байхын мөн одоо өрхийн санхүүгээ хэрхэн яаж зөв зохион байгуулах ёстой энэ тал дээр үзэгчтэй мэдээлэхгүй юу? Тэгэхээр энэ эдийн засгийн хүндрэл сорилтыг Өрхийн санхүүд одоо хохирол багтаагаар даван туулахын тулд яах вэ гэдгийг бол бас хамгийн чухал асуудал байгаа. Тэгэхээр мэдээж тодорхой нийгмийн хэсэгтээ бол нийгмийн халамж үзүүлэх нь бол төрийн асуудал. А гэхдээ хувь хүний хувьд өрхийн хувьд одоо бас санхүүгийн эрсдлээ тооцоолж үүнд бэлэн байдлаа хангах нь бол мэдээж тухайн өрхийн бас өөрийнх нь асуудал. Тэгэхээр энэ дээр бол бас хамгийн гол арга зам нь бол мэдээж бүсээ чангалах хэрэгтэй, хуримтлал үүсгэх хэрэгтэй гэдгийг бол эдийн засгийн санхүүгчид зөвлөж байгаа. Заасан хоримтлал үүсгэн гэдэг нь бол зүгээр дансанд мөнгө хадгалаадаа гэсэн ойлголт биш. Энэ дээр бол бас тухайн өрхийнхөө амьдралынхаа хэв маягт зохицсон байдлаар ингэж хоримтлал бий болох нь зөв арга юм а гэдгийг бол санхүүчд бас хэлж байна. Зөв зохион байгуулалтыг одоо амьдралдаа нэвтрүүлж байгаа нэгэн жишээг одоо үзүүлье. За санхүүгийн зөвлөхөр ажилдаг мөнгөн 6 дансны арга гэдгийг одоо ашигладаг байна. За тэрээр өрхийн орлогынхоо 40% хадгаламжинд хийдэг, 20% нь аялалд хадгалдаг. За дахиад 20% нь ипотекийн зээлдээ зарцуулдаг. 10% 6 цэнгэлийн данс гэж нэг түндэ бас хийдэг байна. За 10% нь хэрэглээний дансандаа хуваарлагдаг. За харин бизнесийн данснаасаа өөрөө цалин орлогоо авдаг гэж байна. За түүний орлого нь бол сургалт, зөвлөгөө, номын борлуулалт гэсэн үндсэн 3 хэсгээс орж ирдэг байсан бол одоо энэ улс орон данцхан нөхцөл байдал үүсэн тоалбатаар сургалтын үйл ажиллагаа мэдээж тасалдаж байгаа. За зөвлөгөө авдаг үйлчлүүлэгчдийн тоо буурж байгаа гэх мэтлээ. Одоогоор бол зөвхөн номын борлуулалтаас л орлого авдаг болж байгаа. Иннээс шалтгаалж бол орлого нь нэг 30-40% буурсан байгаа юм байна. Тэгэхээр нөгөө 6 дансныхаа арга дээрээ бас тодорхой өөрчлөлт, хуваарлалтыг бас өөрчлөх ийм арга авч хэрэгжүүлж байгаа юм байна. Сүүлийн үед аль болох худалдаа авалт хийхээсээ татгалзсан байгаа. Тэр юу гэхээр одоо байранда тогтчлэлт хийх ч гэдэг юм. Лахрын байшин гэдэг яриа явж ирсэн. Тэгээд тэрнээсээ төр болцсон байна тий. Тэгэд яг өнөөдрийнхөө олж байгаа орлогыг дахиад 50%-аар цаашаага одоо хийж хадгалж байна. Үндсэн 6 дас руу болохоор хадгаламж руу бол 40% нь ордог. Аялын данс руу тэтгэрхүү аялах тийм айхтар өндөр шаардлага болсон учраас уг нь 20% хадгалдаг байсан. Энийг 5% болгоо бууруулсан. Ипотекийн зээлийн данс руу болохоор 20% байсан бол 30%-аар хийж эхэлсэн. Тэгээд 6 цэнгэлийн дансанд бол яг нэг өндөр байхаа болсон. 5% болсон. Өнөөдөр 10-10% дээшлүүлжсэн. За тэгээд хэрэглээний данс гэдэг ийм системээр явж байгаа. За коронавирусын халдвар бол ийм хэмжээнд цар тахлын аюулт учруулна, дэлхийн нийтийн эдийн засагт ийм хэмжээний хохирол учруулна гэдгийг бол хинч таамаглаагүй. Гэхдээ зөвхөн коронавирусын нөхцөл байдалтай холбоотойгоор биш, ер нь өрхийн санхүүд бол ямар ч эрсдэл гарч болно, хин нэг нь ажилгүй болж болно, хин нэг нь өвдөж болно, ийм байдлаар өрхийн орлого тасалдсан нөхцөлд хуримтлалын сан, эрсдлийн сан гэдэг зүйл байх юм бол тухайн өрхийн санхүүд маш хэрэгтэй юм а гэдгийг бол эдийн засагчид зөвлөж байгаа юм а.
яралтай үед хэрэглэх мөнгөө хийж чадаагүй үрхүүд бас байж болно шүү дээ, тийм ээ. За тэгэл одоо нэгэнтээ бид нэр тийм мөнгө байхгүй юм чинь гээд суугаад байж мэдээж болохгүй. Яг өнөөдрөөс эхлээд яг энэ цаг хугацаанаас эхлээд тийм одоо сан одоо төргөн emergency fund гэж ярьдгийн одоо нөгөө төргөн тусламж хэрэгтэй үед хэрэглэх мөнгөө өнөөдрөөс эхлээд бэлтэх хэрэгтэй. За дэлхийн эдийн засгт хор учруулж байгаа энэ тодорхойгоо нөхцөл байдал одоо хэр удаан үргэлжлэх нь бол одоогор мэдэгдэхгүй байна. Тиймээс одоо айл өрх ховхон болгон энэ сорилтод бэлэн байх бэлтгэлээ хангах хэрэгтэй. Аа ингэхдээ бол одоо гараа дэлгүүрээс шуудаагаар нь гурил худалдаа даваатай гэсэн үг бол биш. Мэдээч үүн дээр бол тодорхой хэмжээний хоримтлал үүсгэх хэрэгтэй. Аа ямар ч хүнд нөхцөлд бол хэдэн цараар одоо болж өгөл одоо ахиухан хугацаагаар санхүүгийн хүндрэлд орчихгүйхан шиг байх тийм хоримтлал бэлэн мөнгийг хадгалах шаардлагатай. Үүний тулд одоо санхүүгээ зөв зохион байгуулж шаардлагагүй зардлуудаа танах хэрэгтэй гэдэг зөвлөмжийг бол эдийн засгчид өгж байгаа маа. Гэр бүлэрийн хамтдаа байж аялах дуртай нэгэн гэр бүлийнхэн өнгөрсөн жил анх удаа хамгийн хол замыг бүгдээрээ хамт туулжээ. Сар гаруй хугацаанд үргэлжилсэн энэ аялал гэр бүлийн гишүүдийн хувьд бие биенээ улам сайн мэдэрч илүү дотносон. Улмаар гэр бүлийн уур амьсгал нь ихээхэн өөрчлөгдсөн гэж эднийхэн ярьж байла. Тиймээс тэд одоо дараагийн аялалд ангарахаар бэлтгэж байгаа юм байна. Тэд Улаанбаатар хотоос гарч Баялаг аймгаар дамжаад хил гарч Оросын холбооны улсын нутаг Баруун Алтайн хязгаараар аялжээ. Нийтдээ 5-6 мянган км явсан. Тэдний хувьд хамтдаа хамгийн хол замыг туулсан нь энэ юм аа. Ер нь бол яг энэ тийш найз нөхдөрөө тэгээд ганцаараач бол ингээд зөндөл өвжлээсэн. Хамгийн гол нь ингээд гэр бүлэрээ явах юмсан гэж нилээн бодож төлөвлөж байгаа. Адилхан бол яг энэ Оросын алтаа руу гэр бүлэрээ яг өөрөөхөө ингээд машинтайгаа ингээд аялж болох юм байна гэдэг үднээс бид гэр бүлэрээ явсан. Бисикл руу ороод явсан, Барнаул орлоо. Тэгээд ерхэт бол энэ хавийн газруудаар л ярьсан. Тэгээд буцаад Горны алтаас хэрэгтэйгээр энэ баг харагдахгүй нэ. Энэ нэг алташ гээд нууртай газар амарсан. Аялал бол сорилт байдаг. Сорилтын дараа хүмүүс бие бие ойлгох нь илүү амраа. Оросын албаны улсын хил дээр машина хураалгачаад гайлаар бид явган гарах болсон. Энэ үед тийм ч амар байгаагүй. Гэр бүлийн бяцхан маргаа өрнөж, тухайн үедээ нилээд түүхтэй асуудал болж байлаа. Харин одоо эргээд утахад гой дурсамж. Хүүхдүүд байна одоо газрын зүрх харж аялах тухай ярих болсон гэдгийг түүний гэргийн оюу эрдэнэ хэлж байсан. Тэгэл яг өглөө гараад орой ирээлт хийгээл эргэл яг нэг химнлэлээр байгаад гарч одоо тэгэл нэм итгэл хэдэн жил болцсон л байгаа. А тэгэнгүүт нэг сарын хугацаатай гэдэг юм нэг 14 хоногийн хугацаатай ингээл гадар ингээл явчаад ороод ирэхэд бол бүр илүү хэдэн жил болцсон юм шиг л мэдрэмж төрөх тийм үргүй байна шүү дээ тий. Энэ ямар юм бэ? Эндийг найз энэ үү? Тий. Энэ хаа мэс юм бэ? Хаа мэс юм бэ? Далайн эрэгт. Аялаас ус нөгөө тэр дандаа нэг англ хүнтэй бүр тасралтгүй ярьсаар байгаа. Тэгээд л англиний чадварыг бол дээшлүүлсэн гэж хэлж байна. Аяллаар хаашаа явах нь тийм ч чухал биш. Хамгийн гол нь хамтдаа л явах хэрэгтэй гэдгийг тэд сайн ойлгох болжээ. Энэ жилдэд Монгол орноор аялах төлөвлөгөөг гаргаад байна. Гадаад руу аялах бол нөхцөлгүй болсон учраас бидэд бол дотооддоо аялах нь илүү чухал юм аа. Бидэд дотооддоо бас ингээд сайхан дотоод Монголынхоо сайхан нутгуудыг таньж мэдээд тэгээ бас дараа нь гадаад руу аялал бас зүгээр баха гэж би бол миний хувьд бол бодчих. Хүүхдүүдээ том болсны дараа эсвэл мөнгөтэй болсны дараа хамтдаа аялна гэж боддог бол гэр бүлэрээ хизээч аялж амжихгүй байж мэднэ. За залуус гэр бүлийнхээ харилцааг илүү дотн болгоё гэж бодож байгаа бол амралтынхаа эхний өдөр л хамтдаа аялд гараарай гэж тэд тусдыг уриалж байсан юм а. Бадамсэд ахトゥ тавуула ээжтэйгээ хамт ойдлын бизнес эрхэлж 26 дахь жилдээ ажиллаж байгаа хүн юм. Тэд гэр бүлийн бизнесийг хөгжүүлж ашиг орлогоо нэмэгдүүлж гэр бүлийн гишүүдэд нэгтгэж чадсан байна. Бадам сэдних сэд ойдлын газар ажилладаг. Хамгийн том ах Бадам ханд зураач мэрэгчлээ. Сэд ойдлын газрын хувцас хэрэгэлдэх зураг шийдэл бүхэн түүнтэй холбоотой. Ихэвчлэн эдний ойдлын газар мотоспорт сонирхч зориулсан хувц хэрэгэл уралдаг учраас цөөн тооны бүтээгдэхүүн ойж уралдаг юм а. Эдгээр бүх хувцас цүнхний зургийн шийдлийг хамгийн том ах нь хариуцсан ажилдаг. Жишээ нь энэ бол 30 сая төгрөөр худалдаалагдсан өртөгшин гисэн зүйл нь бол энэ зурганда байгаа гэж би бодож байгаа. Тэрнээс энгийн зург одоо
зурнууд бол зөндөл байдаг штэ. Одоо хатаз мэтэс орч энэ голны нэг шинэлэг гэж удаад нэг юмэрхүү зургийг сонгоод байгаа. Энэ зургийг бол би өөрөө ингээд бэлдчих фотошоп хийж байгаа. Өөртөө үзмжээр үхгүйсээр те ингээд залуучууд ямархуу зураг таалагдах уу? Эсвэл ямар төрлийн одоо жишээ нь мотоцикл ундаг залуучууд байна. Эсвэл одоо сахалтай залуучууд энэ гэж байгаа шүү. Тэднэрт зориулсан тийм дандаа VIP маягийн тиймэрхүү зургнууд сонгож бүтээгдэхүүн дээр хэвлж байгаа байхгүй. Харин удахгүй Бадамсэд ойж эсгэх ажлыг хариуцнаа. Мөн ширээс хийж хатмал урлах ажлыг давхар гүйцэтгэнэ. Нэг бүтээгдэхүүнийг 40-50 ширхгээс илүүгүй үйлдвэрлэдэг ойлын газрын захиалгыг мөн хариуцаж ажилтдаг юм аа. Гэр бүлээр хийж хаад бол ер нь их найр шиг гэдэг нь шүү дээ. Ер нь өгдөө босоод хамтдаа орой хоолой идэхтэй хамтдаа амрахтаа хамтдаа дандаа ажиллаа яриад ажиллаа төлөвлөөд маргаашийнхаа ажлыг төлөвлөөл тэгэл өглөө нэг цагаан цаундаа ууцаад бүгдээрээ орж ирэл яг ярьсан хийсэн бүхнүүд ажлуудаа хийгээд явчихна. Хамтраад игээ ухтар ашиг орлого бол илүү хамаагүй ажил хийснээс бол хамаагүй илүү гэдэг нь шүү дээ. Анх хоёлын бизнес эрхлэхэд хүндхэн зүйл их болсон ч өнөөдөр эднийх бүх техник хэрэгслийг худалдаж авсан ямар ч цахиалгыг давх хэмжээнд хүрсэн гэдгийг хэлж байна. Гадны хүнээс илүү одоо бид нар гэр бүлээрээ ингэж хийж байгаа болохоор бид нар маань өглөө басаал бүгдээрээ ажилдаа оршдог. Ажил таслан гэж байхгүй, цаг хийдүүлнэ гэж байхгүй, нэг тэр тал нь их ашигтай байдаг. Бүгдүүдээ юм болон тэгэл юм хийжтэй гэж одоо цэвэрлэгийг ин хийн, хоолыг хийн, бүх юм хийж байгаа. Тэгэл энийг эсгүүл эсгэх чинь ойчоорайг үл ойчхан гэж бүх юм хийхэд сучдаг. Гэр бүлийн үлдсэн хоёр гишүүн болох Багдуу, Бадамдорж, Бадамхатнаар Америк нэгдсэн улсад ажиллаж амьдрахаар явсан учраас Ахтуу 3 ээжтэйгээ хамт бизнесээ өргөжүүлж байна. Одоогоор энэ ойдлын газарт цүнхний захиалга орж ирсэн. Захиалгын тоо хэмжээ их байгаа учраас найзыгаа дуудан нэмэлтээр ажилуулж байна. Зэ одоохондоо манайхыг ингээд 100 тооны хүмүүс эргэлж байгаа ч гэсэн тэгээд цаашдаа ярьдаг бас их олон хүмүүс ийм хүсэл нийцүүлсэн юм тийм бүтээгдэхүүнүүд бас хинээх. Тэгээ энэ найз нартаа бас ингээд туслалаад ингээд хамт ажиллаж байгаадаа бас их баяртай байгаа. Гэр бүлийн бизнес хүчин зүтгэх нь цагийн алдагдалгүй, ажил таслалт байхгүй, бүтээнч өндөртэй гэдгийг залуус хэлж байна. Тэд хийсэн бүтээснээр нэгдэж чадвал юу ч хийх боломжтойг үлгэрлэн харуулж байгаа юм аа. Өөрсдийн амьдарч байгаа байшингаа хүртэл гэр бүлээрээ барьж, одоогийн ажлын байраа хүртэл хамтдаа бүтээснэ бидэнд ярьсан юм аа. Эрхэм үзэгчтэй Монголын мэдээс өг өнгөрч байгаа 7 хоногт цагийн хурд мэдээллийн хөтөлбөрөөр хөндөх сэдвийн хүрээнд бэлтгэсэн мэдээ сурвалжлагуудаан багцлан үзүүллээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.